Монгол Улсын Засгийн газар 2013 онд 71-р тогтоолоор тавлан захлахын станцлын нэгж байгуулах, санхжуулах, төслийн техникийн эдийн засгийн үндэслэлийг боловсруулах, байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээ хийлгэх, холбогдох судалгаа хийлгэх үүргийг өгч төслийг эхлүүлж байсан ба төслийн бэлтгэл шатны төслийн гадаад дотоодын хөрөнгө оруулагчийг шалгаруулж Монгол Улсын Засгийн газар төслийн компани болох тавлан захлахын станц ХХК болон MCS Power ХХК-ийн хооронд тавлан захлахын станц төслийн хөрөнгө оруулалтын гэрээг 2016 оны 6 дугаар сарын 24 өдөр байгуулж байсан билээ. Төслийг хэрэгжүүлэх шаардлагатай хөрөнгө оруулалтыг Олон улсын банк үгийн байгууллаас зээл авах замаар босгох төслийг бүрдүүлэхэд ирээдүйн гол хэрэглэгч болох Радионто ХХК-ийн эрчим хүчтэй төлбөрийн баталгаа гаргах оюудлагын офцод компани болон тавлан захлахын станц ХХК компаниуд эрчим хүч худалдах худалдан авах үнийг харилцан тохиролцох асуудал шийдэгдээгүй улмаас 2016 оноос хойш төсөл хүлээлтийн байдал орсон бөгөөд төслийн хөгжүүлэлтийн үе шат удаашралтай байсан тул 2017 онд гадаадын хөрөнгө оруулагч Марубене корпорац төслөөс гарч байгаагаа мэдгдсэн байна. Улмаар Монгол Улсын Засгийн газрын 2020 оны 124-р тогтоолоор Өмнөд Улсын Уул Урхан болон Оюутулгын төслийн эрчим хүчний хэрэгжиж байгаа анх зорилгоор захлахын станц барих төслийг хэрэгжүүлэх төслийн хэрэгжүүлэх төрийн өмчит тавлан дулаан захлахын станц хязгаарлагдмал хөлс компаниг байгуулж төслийн сүлжилтийг үе шатаар шийдвэрлэхийг Сангийн ам Эрдэнэс тавлан офцод компанид даалгасан. Тус тогтоолын дагуу тавлан дулааны захлахын станц төрийн өмчит хязгаарлагдмал хөлс компани нь 2020 оны 10 дугаар сард байгуулагдсан төслийн бэлтгэл ажлыг хангах ажиллаж байна. Төслийн хүрээнд доор дүрт барилга байгууламжууд барагдсан аюунд 3 блок өгөхөд 105 мегаваттын хөтөн чадалтай дулааны захлахын станц оюудлага 5 толго оюудлага дистанц руу чиглэсэн 2 хэлхээ 220 кВт-ийн 167 км цахилгаан дамжуулгын агаарын шугам дэд станц станцын усан хамгийн барилга байгууламжийг тус тус барих төлөвлөгөөтэй. 5 толгоон 405 мегаваттын хөтөн чадалтай захлахын станцын техник эдийн засгийн үндэслэлийг эрчим хүчний яамны шинжилгээ ухааны технологийн зөвлөлөөр 2020 оны 12 сарын 18-ны өдөр хэлэлцүүлж батлуулсан ба Монгол Улсын Засгийн газрын 2023 оны 132-р тогтоолын дагуу 5 толгоон 405 мегаваттын хөтөн чадлаа дулааны захлахын станц төслийг санхүү хөрөнгө оруулалтын нөхцөл байдлаа уялдуулна. 300-аар нэмэх нь 105 мегаватт хөтөн чадлаа 2 үе шатаар хэрэгжүүлэхээр болсон. Төслийн гүйцэтгэгчийн цонгон шалгар болон улсын нээлттэй тендерийг төлгөөр гаргах нөхцөлтэйгээр 2021 оны 10-р сар болон 2022 оны 5-р сарудад тус тус зарлаж байсан бөгөөд тухайн тендерүүдэд тус бүр нэг оролцогч оролцож техникийн шаардлага хангаагүй санал ирүүлснээр тус тендерүүд амжилт гоолж байсан байна. Тендер амжилтгүй болсон шалтгаануудыг судалж үзэхэд дараах асуудлууд байсан байна. Үүнд 1. Тендерт оролцогч компаниуд нь төслийн өөрийн хөрөнгөөр санхүүжүүлж төлбөрийг нүүр авах офтек нөхцөлдөө санал ирүүлсэн. Монгол Улсын Засгийн газраас нүүр шиг барьцаалах буюу нүүр борлуулсан орлогоор санхүүжих офтек гэрээг хязгаарлах арга хэмжээтэй давхцаж тус нөхцөлөөр цаашид нөхцөлийг төслийг хэрэгжүүлэх боломжгүй байдлаар тулгарсан. 2. 2021 оны 9-р сар зохион байгуулсан нэгдсэн үндэсний байгууллагын Эренхи ассамблейн 76-р чуулганд бүгд найрамдахад дард улсын дарга СЖП-н хятад улсын гадаад улс оронд хатууд үлчээр галддаг захлагын эрчим хүчний шинэ их үйлсвэрийн төслийг санхүүжүүлэхгүй гэж мэдгдсэн. Үүний дагуу бүгд найрамдахад дард улсын үндэсний хөгжил шинжлэх ухааныас төрийн өмчит компаниудад гадаад улс оронд нүүрсээр ажилладаг захлагын эрчим хүчний шинэ их үйлсвэрийн төсөлд санхүүжилт хийхгүй зөвхөн барилга угсралтын ажил туслан гүйцэтгчээр оролцох хязгаарлалтыг тавьсан ба энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудаас төс барилга угсралтын ажлын ерөнхий гүйцэтгчээр ажиллах боломжгүй зөвхөн туслан гүйцэтгчээр ажиллах боломжтой талаар дурдж хамтран ажиллах сонирхлоо илэрхийлсэн байдаг. Дэлхийн уурамчлалын өлтө холбогдвол нүүрсээр ажиллах захлагын станцын төслийг санхүүжүүлэхээс засгийн газрууд болон олон улсын банк санхүүгийн байгууллагад татгалзаж нэг үндэсний байгууллагын хөрөлийн орчны хөтөлбөрийн хүрээнд Дэлхийн 43 банк санхүүгийн байгууллага 2021 оны 4-р сарын 2-ны өдөр тэг хүлэмжийн банкуудын холбоог үүсгэн байгуулсан байна. Тус холбоонд одоогийн байдлаар нийт 41 улс орны 125 банк санхүүгийн байгууллага гишүүнээр элсэн орсон бөгөөд гишүүд нь 2005 он гэхэд олгосон зээл хөрөнгө оруулалтын багцад байх төсөл хөтөлбөрүүдийн хүлэмжийн ялгарлыг тэгт хөрөх амлалтыг авсан байна. Үүнээс шалтгаална тендерт оролцогчд нүүрсээр ажилладаг дулааны захлахын станцын төсөлд санхүүжилт босгоход хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байна. Дээрх нөхцөл байдлыг харгалзан засгийн газар 2023 оны 4-р сарын 12-ний өдрийн хуралдаанаар 5 толгой дулааны захлахын станц
гэрдэг эрчимжүүлэх зарим арга хэмжээний тухай 132 дугаар тогтоолыг баталсан. Тус тогтоолд 5-7 захиргааны станц төслийг 300 мегаваттар нэмэхэд 150 мегаватт гэсэн хоёр үе шатд тухайн эхний 300 мегаваттар ашиглалтанд оруулахаар тогтсон. Хоёр төслийн барилга өгсөрлөлт болон санхүүжилтийг хамтгасан EPC нэмэх нь F хэлбэр төслийн санхүүжилтийг шийдвэрлэх хөлбөрийг хязгаарлахгүй санхүүгийн саналд нээлттэй нөхцөлтэйгээр сонгон шалгаруулахыг даалгасан. 3. Төслийн 300 мегаватт 1-р үе шатны EPC дээр нэмэх F гэрээний 30% санхүүжүүлж 5-7 захиргааны станц олгосон зээлийн үгийн үлдэгдлийг төлөх эдгээр зардлыг Эрдэнэс 5-7 хавцаат компани төрийн өмчийн хувь эзэмшилд оруулж тооцохыг Эрдэнэс 5-7 хавцаат компанид даалгасан. 4. Төслийн 70% санхүүжүүлэхтэй холбогдвол навх төслийн зээл санхүүгийн бүсэд гэлтэлтэй холбогдсон баталгаах холбогдох бүсэд өргийг хүлээхийг Эрдэнэс 5-7 хавцаат компанид тус тус өөрөг болгосон. Уг тогтолцоолын хэрэгжилтийг хангах гүрээнд эрчим хүчний яамнаас 5-7 захиргааны станцын төслийн тендерийг туслан гүйцэтгэгчээр гүйцэтгүүлж болох бараа ажил үйлчлэгээний хэмжээг хязгаарлахгүй байх. Туслан гүйцэтгэгчийн туршлагыг тендерлцэж үнэлэх үнэлгээнд оруулж тооцох талаар сангийн хамтад зөвшөөрч сангийн сайдын 2023-ны А-418-р тушаалаар тендерийн жишг баримт бичиг зохиолыг оруулж тендер зарласан. Төлхөөр гардуулах гэрээгээр хэрэгжих 5-7-450 мегаваттын дулаан захиргааны станцын эхний ээлжинд 300 мегаваттын гүйцэтгэгч болон санхүүжүүлэх их үйлсүүрийг сонгон шалгаруулах олон улсын нээлттэй тендерийг 2023 оны 6-р сарын 12-ний өдөр зарлаж 2023 оны 7-р сарын 27-ний өдөр нээсэн. Тэрэгт дараах хоёр оролцогч оролцсон байна. Үүнд Камбожи хаанд улсын Metam International хязгаарлагдсан хөрөлтэй компани ерөнхий гүйцэтгэгчээр оролцоогоор санал нэрвүүлсэн бөгөөд зураг төсөл инженерийн зөвлөгөө үйлчилгээний туслан гүйцэтгэгчээр бүгд нарт хэддард улсын Power China Hebe Electric Power Engineering компани, China Energy Engineering Group, Helogen Energy Engineering компани та туслан гүйцэтгэгчийн гэрээг байгуулжээ. Мөн цахилгаан станцын үндсэн тоног төхөөрөмж үйлдвэрлэгч хэдтэн 8 компанитай тоног төхөөрөмж нийлүүлэх гэрээг тус тус байгуулж тендерт оролцсон болно. Бүгд нарт хэддард улсын China Western Power Industrial хувьцаат компани, Бээжин уурын турбин генератор ХХК, Монгол улсын Майнсап хязгаарлагдсан хариултай компанийн түншлэл тус тус санал нэрвүүлсэн болно. Тендерт Камбожи хаанд улсын Metam International хязгаарлагдсан хариултай компанийг шалгаруулж зөвлөмж хүргүүлсэн боловч тендер шалгараагүй түншлээс сангийн яамд удаа дараа гомдол гаргасан. Гомдлын дагуу сангийн яамд тендерийг төр төгөлжүүлж тендерийг дахин үнэлэх чиглэлийг өгсөн ба тендер хүчинтэй хугацаанд багтаа үнэлгээ хийж гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах гэрээ байгуулах боломжгүй болсон тул тендер хүчингүй болжээ. Тендер хүчингүй болсонтой холбоотойгоор тендерт оролцогчоос нийслэлтэх захиргааны хэрэгжих шатны шүүхэд нэхэмжил гаргасан ба шүүхийн шийдвэр гараагүй байна. Төслийн ерөнхий гүйцэтгэгчийг гэрээ байгуулсан тохиолдолд 30 цагийн хугацаанд төслийн бүтээн байгуулалт, барилга өгсөлтийн ажил үргэлжлэхгүйгээд 5-300 мегаваттын дулаан захиргааны станцын төслийг 2024-27 онд хэрэгжүүлж ашиглалтанд хүлээн авах боломжтой юм аа. 5-7 захиргааны станцын ашиглалтанд орсноор Монгол улсын нийгмийн засгийн ард иргэдийн амьдралд эрг нөлөө үзүүлэх өндөр ач холбогдолтой төсөл юм аа. Тухайлбал 300 мегаваттын хөдөн чадлаар ажиллахад Монгол улсын төвийн бүсийн нэгдсэн сүлжээнд 1,188 тэрбум киловатт-цаг захиргааны эрчим хүчийг нийлүүлэх буюу төвийн бүсийн нэгдсэн сүлжээний нийт хэрэглээний 20% нийлүүлэх өндөр ач холбогдолтой төсөл юм аа. Алт авсан байрлаа.